хүүхдийн төмөр зам сургалтын төвийн зуны тээврийн ажиллагаа өнөөдөр буюу 4 сарын 1-ний өдрөөс үйл ажиллагаагаа эхэлж байна. За хүүхдийн төмөр зам маань 7 хоногийн 1-р 2-р өдөр амраад бус өдрүүд нь 11 цагаас 18 цаг хүртэл явдаг байгаа. За цаг тутам нэг катерга ажиллаж. Үнийн тариф бол өнгөрсөн оногтой адилхан 4000, хүүхд 4000, том хүн 5000 төгрөгөөр ажиллаж. За энэ жилийн одоо тээврийн хүүхдийн төмөр замын тээврийн үйл ажиллагаа онцлог байна гэхээр Улаанбаатар төмөр зам хувь нээлт нийгэмлэгийн 75 жилийн ой удахгүй 6 сарын 6-нд ёсод төглөн тэмдэглэн. За энэ дээр болоод мэдээж төмөр замын одоо үйлчлэгээнийхээ арга хэмжээг өшөө нэмэгдүүлэх төмөр замын аял жуулчлалтаа өнгөрсөн онд 1024 аялагч аялсан болоод 2000 түүнээс дээш одоо аялагчийг хүлээж авахд үлээ бэлдсэн ийм байдалтай байна. Тэгэхээр энэ 2024 оны зуны тээврийн аялал маань улам сонирхолтой, улам олон баялаг хөтөлбөрүүдтэй Улаанбаатар төмөр замын аялал жуулчлалынхаа төвчөөтгөө хамтраад төлгөө гаргацсан гэж ажиж явж байна. Ингээд хөдөлмөстэй бүр аялал жуулчлалын аялж байгаа хүмүүсүүдийг та бүхний хүүхдийн төмөр зам үүсгэж бэлэн болсныг мэддэг яа. Тавтай сайхан үйлчлүүлээрэй.